Чи хэдэд ирээ? Минут хосорчлоо. Битээ битээ нам бичдэг. Яац вэ? Амар амар пүүз пүүзтэй би. Гол бүтэн. Яа бисээ амар яг нэг энийг гүүхтэй өмсөндөө гэ нэг цагаан бүз бэлтцээс тэгсчээ сая зүгээр багтцаа гэдэг шиг. Нартай юм бэ. Гой нартай хэвчтэй ингээ. Юу гэнэ? Гэтэ өнөөдөр л амар дулаахан байна. Өнөөдөр амар. Би та зүгээр нэрнгэс ингээл энэ хантай зүгмсэл ирсэн юм. Гоо гал гал. Тэр муу ч юм. Яа, нэг хон бүр гүлэг болчихсон. Хот дарах ховор үзэгдэж шүү. Амар их дээс тоглодог хүн. Аа? Та яах юм их дээс тоглолт? Ийм их дээс тоглолт юм юм мэдгүй. Зүгээр л юм гой сан. Би өнөөдөр амар үр бүтээлтэй өдрийг өнгөрөөлнө. Чи битээ намайг бичил. Үгүй би өөрийгөө бичиж штэ. Ой чи битээ. Өнөөдөр ингээл өглөө Google заяо. Өдөр мэдгүй нэг ангиараа нэг дуу бүжигтэй л юм үзэх юм шиг үлээ. Аха. Тэгээд оройн баг заал авах юм шиг үлээ. Гэтэ оюука бараг худруулах гэдэг байгаа да. Ой хутаа. Оюука худруулах гэдэг байгаа таран дүч амар сонио. Яагаад вэ? Аав нь аав нь гэ бүр батаагаар даалгаа заяо. Батааг нь даана гэсэн. Тэгснэ за зөө гинт би боллоо гэж авсан. За ер нь бол бараг 5 км гүйсний дараах. Тийм ээ. Бараг би Бараг тааш тав хүрсэн л да. Таваар гарсан л да. Би бол 5 км хүрэх гээл явчихна. Одоо бүр яг энийг бүтнээр нь тасралтгүй гүгээд тойрно. Бит хоёр бол бараг жоохон хов баазаж алхасаар байгаа таалаа. gossip morning. Gossip morning гэдэг аамч. Ерөөсөө morning run биш gossip morning walk. Амар дуудлах юу юм. Нөгөө нэг өчигдөр баах Живүүгийн стримийг үзсэн. А ийм амар British accentтэй тэгж шүү. За за бүр хотыг гүйе бичлэг зогсож бүр. Чи хаана вэ? Хаана вэ? Тэнд тэнд. Камерамен олчвол яг гоё. Анда мэ ажиллая. Okay, okay. Cameraman time. Cameraman time. Аяач. На ингээд vlog юм уу? Ааха. Тий. Өглөөнөөс хойш хийж байгаа шүү дээ. Тий. Наа чи хүн болохгүй найз хэрэгтэй. Сайн байна. Оо хай. За гүй гүй гүй. Чи өдөржингөө гүйсэн гээстэй. Аа мажик. Аа галзуу. Гүгэрэ. Манай хүн гой гүйж. Ай. За. Аа, хой хойка сайн уу? Сайн уу? Камерамен юм да. Hello. Камерамен уул дуурдгүй шүү дээ. Чи угаасаа дуурай. Би угаас камерамен биш л дээ. Би арматур ш. Юу гэсэн ч үг лээ. Э, тийм үг байт юм. Харин тийм. Машины нөө Чи намайг бичлээ. үе. Би залгч өгөхгүй шүү. За за за. Угаасаа Мааха юу н угаасаа цалин өгдөггүй шүү дээ. Би угаасаа царайлгаа мэднэ. Сая өөрөө загин загин бичлэг хийх чинь би ер нь бата бата мөнгө өгдөгөөс нь бичлэг хийлээ. Би угаасаа царайлгаа мэднэ. Оо мэн мэн нөгөө нэг хошин шог дээр гардаг раймыг өөрчилсөн. За Амар болсон. Би Хий асуусан. анда хилээ шүү дээ. би бусдаас содон охид намайг бодно. Жэвэл сүлний годон тийм ээ. Ямар юугаа яриад. Нөгөө хошин шог. Ана талын өөрчилсөн л та. Мүү. Улмаас авчих шүү дээ. надад өгөхгүй. Аз. Чи машин мөргүүлээ. Хэ. Би өчигдөр эпсүүдээ уйлсан. Би өчигдөр бодлоо сүлдээд инээсэн. Манайх бүр хамгийн сүүлд бүр амар гоё хатсан. Харин тий ялгаа нөө Батбаяр тий амар гоё. Бат хоёр зээл ан зээл. Бас зүлгөө бас гоё юмсан. Ер нь бол эпс угаасаа л илүү. Аа! Юу? Юу 9 тоглолт гаргаад байна залуу. 7 тоглолт гарахын 3-т нь ясан 4-т нь хожигдсон. Үгүй бүр ингээд үлрэл ингээ ингээ ер нь нийт ингээ уулзах та. Нийт уулзтаа бараг 10 гарна. Тийм л дээ. Гэтэ ер нь миний бараг цагаар Би угаасаа дагаа. За. Батаяа самсын хүчтэй гэж Өөрөө бандгаар байж л та би юм ярьж байна. Хөөе. Йоо яж хоолой. Батсын Гэгнэ. эзэн Наранбаатар гэх нэг Ган авах юм уу? Авахгүй шүү дээ. Наранбаатар гэх тэр ах амар бүдүүн. Тэгээ Бата өөртөө Яа. адилхан хүн хараад баярлаад тийчдэг болсон. Тэгээ Батас гэдэг учир нь Бодон гахаанууд ахгүй юу? Гахаанууд. Эвс чинь гориллууд ахгүй юу? Хаа согтуу хүн байна. Хоёр согтуу. Согтуу хүмүүс битгий чи ёо. За бас тий тий. Одооны нийгэмд айгүй муухай согтуу. Амар хол явж иж гоё бичихгүй бол яг дан хацрын бичээд их юм тий. Харин ч хол ёо. Ёо тэр замын царгаар. Муухай амар муухай шүү дээ. Муухай харж марч. My bad. Бичлэг дуусна шүү дээ. Тэгээ хэн муухай ажилланаар. Алхах юм уу? Автобус юм уу? Алхах юм шиг л. За за энэ үргээд За. бичлэгээ хальт зогсооё. Тийм ээ би царайлгаа. Оо сайн байна уу та? Байж л та чи. Эмгэ зүгж яаж чинь. За flex time. За таны шилжиж вэ? 10 сая, Таны эмэгчид вэ? 80 сая, Гинжчид вэ? 90 сая. Зүгээр зүгээр ч өстөө. За таны энэ гаднах өмссөн байгаа чид вэ? No idea. Энэ Spider-Man чид вэ? No idea. Бодолч чи. 60 сая. 40 сая. Таны өмд хэд вэ? 50 сая. Та ямар өнгөтэй бандаг өмссөн бэ? Улаан. That's joke. Амар зураг гаралт. Ингээ ингэж ингээ. Э э э оо камера. Тэр хүмүүс аяг хөөх гэж нэ яагаад вэ? Яг үнэ гэж тийм чидэг. За манай зовёка ихтэй нэг юм надаа бас маш одоо тайзны урлаг те юм театрын урлагийн талаар манайнаас нэг юм надаа нэг юм хэлсэн юм л та оюука би юу энэ нэг турхай гар. Энэ хүүхдүүд яагаад жүжиг эхлээг байх чи алгадах шал ойрлоо тэнэгтэй байна гэхээр энэ бол хурдан эхлээч гэсэн утгатай үг гэж надад тайлбарсан. Гэхдээ энийг би худлаа ч юм уу үнэн ч юм уу мэдэхгүй байна л та. За за одоо эхэлж байна. Эхэлж байна. Баатаа. Тэгсээ чи Баатаа. За түнсэн мэр байна. Ямар ч танилцуулга танилцуулга юм шиг байна. Анда энэ ямар дуу? Тэр энэ арай Оо панда. сая энэ дууны нэрийг панда гэсэн. Хизээ чам хутаа чи. Ана чи биш. Харин одоо болохоор амар ядаргаатай юм хүмүүс зориулж дөө гэдэг юм. Йоо, за би очих вэ танаа. Анда энэ зогсч, энэ зогсч. Панда чи хөөрхөө. Тийм ээ би хөөр ядаргаатай. Панда чи. Тийм ээ би хөөр. Панда чи. Намайг рекламдж юу? Янз шиг гэрэн цагаахан хүүхэн насаа хайрлаж Намайг рекламдад унлаа. Охтод орилоод авч байна. Яжа. Өнгөрсөн баг нам хүн чамдаа үг юм уу гэж бүр авч байна. Энийг хараад шүү дээ. Годын гар епис таг явж аврагад бүрдсэн би гар би лайк. Охтод бүр сайн амар ярьсан. Юу болох гэдэг? Юу болох гэдэг? Ой, такта гоё шүү дээ. Би тэр гол юм шүү. Оо. Ее! Ее! Мастах бэнгэ өрөө. Нэсэн явна. Йой. Сатанс кино, сатанс кино. Аа! Оо! Аа! Оо! Воу! Битбокс хийгээд ах үед, битбокс хийгээд байх үед. Энэ амтлаг бол даад юм байна уу? Алт юм байна. Хоцоод амар орсон гэж. Тэр хоцоод мангар орсон гэж. Энэ хоёр нэг нараа stand up зүрх мэдэхгүй хоёр юм. Өө энэ хоёр. Батаа бид нар яа гэм мэдгүй. Тэр яг сандал дээр сууж байгаа их чиг юу хийж байгаа юм бэ? Йоо, солонгос. Оо! Энэ л чи хоёрыг танилцсан түүх. Энэ л чи хоёрыг танилцсан түүх. Воу, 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 воу. Аа яа. Оо. Яа. Яг аваа идээд байгаа бэ. Охины араас гүн гэдгийг шууд утгаараа. Йоо. Юу вэ? Хитүү байгаа юм бэ? хурдан үзүүлсэн юм байна гэж. За, бид гурав бол одоо тарцсан, нөгөөх юм үзээд дууссан, явж байна. Одоо тий яах юм? Мангар зорилгогүй гараад бодоод Батагийн рүү л очих. Батар уу залуутай. Тэгэхгүй тэгээд чи залгаач. Би нэгчгүй. Чи залгаа. Надад ч гэсэн байхгүй. Аа, ингээд би тий тарцсан, бүр ингээд сая бүр юу хийхээ мэдэхгүй баг хэрэлтэнгээ байжгаад, одоо тэгээд Анандын герт хүргэж өгөөд, тэгээ Анандыг хүлээгээд, тэгээд Ананд бөмбөгөө аваад хувцас хувцас сольж яах гэдэг юм. Ийм стилтэй залуу хувцас солих гэнэ. Өмд гიშгэгдээд. За. Тэгээ Баяр хүргэе. энийг би өнөөдөр угаасан. Яа. Бодолт нь өнөөдөр угаасан, өмдийг өнөөдөр угаасан. Би энийг 4 хоног дарааж өмсөж. Стил цэвэрхнээр байна заяа. Тэгээ ингээ баанда баанда. Эндээ. Энди ял. Гоё энди шүү. Ял манай энди ял бурах юм. Танай байрны доор тоглох уу? Тэрийг тайлна. Тэгээ танай доор тоглох уу? Танай доор тоглох уу? Болно штэ. Болох болно. Та нартай оруулах юм уу? Чи оруулах юм. Чи өөрөө оруулдаг л өгшөө. Өгшөө, үнэ өгшөө. Энэ бараг 4 м хаа. Стандарт чид 3 м байдаг юм шүү. 10 feet чи хэд юм бэ? Яаж энэ доош feet үзье. А тийш яваал Та хоёр үзье. бараг үзчихэд байж ах юм уу? Бас тийхүү. А тий тий чи чи видео чи бараг би мэн хоёр гэрээшийн хаалгаж тогшсон юм. Гэхдээ та хоёр үзчихээ заяо. Аа. Тэр шийдэн дээрээ хэрвээ болохоор бол байж заяо. Болохооргүй тийш ингээд Болохооргүй л энэ хавьд ирээ байж заяо. Мань юу ч гэсэн бөмбөгөө аваад гараад ирээ. Okay.